Сормуус артист та. Хөмсгөө ижлэхэн зурна гэдэг чинь тэр өдрийнхөө хийморл унтаг тодорхойлчихдээ шүү дээ. Миний мартаад ирсэн. Highlight аар ингэж. Гэсийг л. Миний сормуус гоё гоц бараг мэддэхгүй. Би бор өнгөөр хийлгэсэн байхгүй юу? Хүмүүс нэг их бор өнгийг сонгодгүй гинэ. Нүдний маань өнгө нэг өөрөө бор өнгөтэй болохоор зохицоод орондоо уусаад яг ингэ сормуус хийлгэсэн мэддэхгүй, яг юм төрөлхийн natural юм шиг харагдаж байгаа байхгүй. Би сормуус артист маань намайг сормуусаа гоё сайхан зөв санаад явуулахгүй дээ. Нүдээ битгий нухаарэ гэсэн. Нүдээ нухлуу ялаа. Хоёр хоол удаа. Би ганцхан сормуус унаас түүхий нүүрчлэх. Сормуус артист та. Төгсгөлийг нь жоохон бүр юм гоё. Ягаад амаанга ингэж бодд юм бол. Сайхан ясаа тодруулаад өгнө. Ингээд энгээр нь highlight ашиглаад, энгээр нь blush аа тавиал өөр багс авчираагүй за. Одоо чомбоо бүдгэрүүлнэ. Ээ, миний өндөрлөгч гэж дээ. Одоо яах вэ? Яахан хүрээлэгчээр аядаж байгаа. Яг нь уруул өнгөлөж байхгүй. Эдсэн ч болно. За, өө, чин нүдний хавар. За, энэ хэсэг тавьчих. Өө, хандуу. Энтэй тавьд өгч. Энтэй зохиогоо тавьчих. Ингээд, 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 ингээд. Явуулж байна. Өө, энтлийн юм шиг гохаваа ичлаа. За. Оо, та хамгийн сүүлийн алхам. Юу? Юу лээ? Powder. Одоо ингээд сайхан хичээд өг. Аа, ингээ миний makeup бол. Тараа. Тараа, тараа. За, үсээ бол угаасаа зүгээр ингээл задгаа тавил явчихна ингээл. Өө, тэгээ хамгийн гол нь сам авчираа. Би тэгээд байг ийм өнгөрөө самнаад байгаа. Одоо хувцас өмсөе. Усан парк. Одоо нүг бүтэн ийм body шиг ийм купальник байхгүй. Хамгийн аятайхан суураад унчихгүй. Ингээд задраад явчихгүй нэг тийм юм өмсөе гэж бодлоо.